Хүй. За hello. За хорлоо байна. За тэгээд би 1 сарын 15-нд за Монгол яваад 20 сарын 1-нд буцаа Солонгост ирсэн байгаа. За тэр хооронд тал дээр ерөнхийдөө бол гоё гоё юм зөндөө болсон. За юу юу болсон талаар их одоо би та хэдэд vlog бэлдсэн байгаа. За тэгээд бол тэр Монголд байсан 15 хоногт за юу юу болсныг вэ штэ. Хамтдаа үзэн сонирхцгоё. Хорлоо байлаа. Ээ. За би 1 сарын 15-нд Инчхон онгоцны буудлын дээр очиод онгоцоо хүлээж явах зуураа болох дээрээ Riot Gaming-ийн ерөнхийдөө бол офлайн тийм нэг connection үүсгэх тийм зорилттой нэг тийм газар дээр очисон. Солонгос хүмүүс ерөнхийдөө бол ихэнхдээ Overwatch те эсвэл League of Legends буюу LoL ерөнхий эднүсийг тоглохыг хүсдэг. За энд бол тэр Riot Games-с гаргаж буй учраас за League of Legends-ийг хэсэг солонгос хүмүүсийн хамгийн их тоглодог тоглоомын нэг. За мөн ерөнхийдөө бол монголчуудын сүүлийн үед бас дуртай болоод байгаа Valorant гэсэн ийм тоглоом хийсүүдтэй байна. За ерөнхийдөө бол энд байгаа компьютер ер нь G-рүүд нь бүгдээр G Pro байгаад байсан. За тэгээ хөөрхөн challenge идэгтэй. За тэр challenge-д юу вэ гэхээр medium дээр 30 бод буудаад ерөнхийдөө бол тийм хөөрхөн бэлэг идэр бас авдсан байлээ. You're a snake, I can see it in your face. За саяны газар нь тэр Riot Games-ээс гаргаж агаад дандаа онлайн биш, офлайн ерөнхийдөө тийм connection үүсгэж байгаа. Тийм газар гэж бол хэлэхэд бол болно. За тэгээ урт хугацааны дараа бол тэр хорлоо онгоцондоо суусан Монгол руу явхад ерөнхийдөө бол нэг хэдхэн орн байсан яг энэ үед. Тэгээ аль бол хурдан юм аргахыг хүсэн. Тэгээл ерөнхийдөө бол нисэл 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 нисэл. Тэгээ ерөнхийдөө 3 цагийн дараа бол тэр ерөнхий Монголд газардсан. За тэгээд Монгол очсны дараа ерөнхийдөө бол эхний 2 хоногийг ерөнхийдөө бол гэр бүлийнхэн таа өнгөрүүлсэн байгаа. За тэгээд дараагийн өдрүүдээс нь харин дараагийн 3 дахь өдрөөс нь юм байна. 3 дахь өдрөөс нь RPG буюу Ready to Go багийнхантайгаа уулзалцсан байна. Yeah. За хорлоо байна. Аа. Гэт RPG багтаг уулзлаа. Яа. Ид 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 гэж. За та хэд ингэ танилцуулах юм бол энэ ард лүн. Хинч танихгүй. Чинжүү. No one. Хинч энэ энэ харж байна уу? Энэ нөө нэг Ария нөө нэг хоёр тоглолдог. Нөө нэг амар нөө нэг бэлтээс гарч ирээ. За энэ тэгээ цаана нөгөө нэг гар хаана. Хамгийн од нь энэ ч Энэ байна. 5К сав хэлээ. 5К сав. 5К савтай. Гэтэ хөдөлж авсан. Тийм уугаад байд. Тэнгүүдээ энэ ард бол дээр ЮНЕСКО. Тэр энэ над энэ цахалтай энэ одоо ЮНЕСКО. Тэгээд Цантаа артист байсан. цагтаа арт гэж хэлсэн гэж байгаа юм да. За тэгээд Лав болсон. Yeah. We're in the fucking Shangri-La mall. Fuck this shit. Өнөр мөхөө энэ ч. Тэгээд ерөнхийдөө бол RPG багийн ерөнхийдөө бол уулз тэр нь энэ үг дууссан. Ерөнхийдөө бол 5 эсрэг 5 зүгөө шууд Sacred Six-ийн эсрэг RPG гэдэг төсөлд нь PC ороод дууссан байдیں۔ Тий. PC тоглохгүй гэж хаад PC орсон байдیں۔ Yeah. Later. Хээ хай. Харлаа байна. I got shoes today. Damn. Damn. Йоо. Одоо гоё утга нь юу? Одоо нөгөө Тэргээ сар. сар юу байдаг шлээ. Тэгээд Бүтэнч байсан бай, дутуу байсан ч гэрэл гардаг шүү дээ. Тэр чинь нэглээсэн бол чи үгээр амьдрал fail дэж явж байсан ч бай, амжилттай явж байсан ч бай, бусад хүмүүст гэрэл өгөөч гэсэн. Тийм сар. Одоо зүгээр чи. Миний гарны шийдсэн. Чи одоо шиг. Oh shit, Osmos ингэдэг юм. Oh god damn. This is nice. Одоо энэ чи миний YouTube дээр шүү Тэв. дээ. Чамайг дараа нь оруулна. Буудлага хийж байгаа юм. Би бүр Actually буудлага үзчихсэн юм. Yeah, би үзчихсэн. Йоо, би хоол авсан. Вай, юу юм бэ? Ямар газар орох. Миний газар орохгүй шүү дээ. Тий. That's the first impression. Юу нэ? Юу нэ? Corolla гэдэг нэг чатан дээр байдаг стаг харсан чи би first impression. Джейсон Сусантотой амар адилхан харагдаж. Энтэй харагдах. Джейсон Сусанто. За. Forsaken амар төстэй харагдаж. I know that's I know. Forsaken амар төстэй. Монгол Forsaken соёо моён ч гэсэн яг адилхан харагдаж. I know. Манай нэг хамаатных таалагдаа. Арай нэг бандгар Forsaken шиг харагдаж. Би турхаа хийсэн шүү. Арай нэг мах шүлтэй Forsaken шиг харагдаж. Та нэг жоохон жүж аа. Аа? A few moments later. Hello. За хорлоо энэ хангуу байна. Тэгээд би concert. Yeah. Тэгээд concert өдөр you guys know we need to give his present. Yeah. Хүн байгаа. Одоо биелэг аа. Yeah, let's go. За явсаа. За явсаа. Actually kind of good. What do you want brother? Yeah. За ингээд ерөнхийдөө бол ихтгэрээр тойрч байна. Ядуунаас шугам уумаар байна гэдэг. За энийг бол оруулах шүү. Actually энийг оруулах ёстой. Би уудгүй шүү. Энийг оруулах ёстой. Зүгээр ингэж ийм яриатай. Vlog. Vlog-ын дунд vlog. Cameraman vs cameraman гэж. Миний цагаар Nike 5 явах. За за. Гоё юм. Тий. Тэ. Actually бэлэг зүгээр skin авах оруулсан. Skin үү яг юу болох вэ? Би чам руу зүгээр данс руу мөнгө хийх үү? Биш фигүр шахах уу? Бэлэг бэлэг дээр бэлэн мөнгө шахах юм уу? Хэдийг ямаар байна? Ер нь бой бой штэ. Бой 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 бой. Та нэг 10 к шат. За за тэгээд const come on here man. Okay. Last one. Last request. За. Ямар ч би чам руу юу явуулна? Стрим дээр чинь би яваад үзье. А дүгэн шивээ тэгэж. Yeah. За. Тэгээд тэгээд амар гоё үнсийн мүнсийн аажи бажи хорлоо бас гэдэг нэг үзье. За. Тэгээд за last word, any last word. Аа. О би анх удаа төрсөн өдөр гэж хүмүүсээ тэмдэглэж үзчихэв. This was nice. Ирсэнд баярлалаа. Thank you so much. Yeah. Ее. Хорлоо байлаа. Сэ конс байлаа. За за тэгээд хамаагүй бичлэг хийж fuck. Хамаагүй бичлэг хийж болдгүй юм байна. Тэгээд Тийм болохгүй. хангуу байлаа. Тэгээ манай үйл байлаа. Yeah. Тэгээд би бас кролах хорлох in the gang. Урталт конс in the gang. За за. Бай. Өө чи бай биш үү? А бай биш ээ. Гоё би одоо энийх Дараа нь бас юм ярьж шүү дээ. үзэн штэ бас. За дараа дахин уулзтаа түр баяртай. Ее. Рекламын орон зай.